Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ Plickers програмыг сургалтандаа хэрхэн ашиглах талаар хичээл заахаар бэлдлээ. Тэгэхээр энэ хичээлээр бид юу судлах вэ гэхээр Plickers програмын тухай ерхий ойлголт, Plickers програмыг хэрхэн ашиглах талаар, Plickers програмыг гар утсандаа хэрхэн татаж авах вэ, мөн Plickers програмд ашиглагддаг QR картыг хэрхэн татаж авч хэвлэж авах вэ, мөн шинээр анги үүсгэх талаар, за Plickers програм дээр суралцагчдын ойлголтыг шалгах асуултыг хэрхэн оруулах вэ? За суралцагчдын хариултыг гар утснаас хэрхэн уншуулах вэ? А түүний үр дүнг шалгах, харах гэсэн одоо агуулгын өрөөний нэг хичээлийг бэлдлээ. За Plickers програмын програм нь бол ямар онцлогтой юм гэхээр ерөөсөөр Plickers програм бол хичээлийн явцад суралцагчдын ойлголтыг шалгаж маш богино хугацаанд үнэлгээ өгдөг ийм сонирхолтой програм байна. За суралцагчдаас ухаалагдах хөөрөмж, утас, таблет, компьютер шаарддаггүй гэр олон сонголттой хариултыг хэлбэр авдаг одоо арга гэж ойлгож болно. За мөн энэ програмыг бол багс суралцагчд хэрэглэхэд бол хэлбэр сонирхолтой байдаг. Идэвхтэй аргын нэг хэлбэр. За суралцагчдыг сурсны хичээлд оролцож буй идэвх оролцоог богино хугацаанд үнэлж, багшид үнэлгээг наривчлан файл болгон архивлэж өгдгээр сонцлогтой байна. За мөн хичээлийн явцад ангид нийт суралцагчдыг идэвхтэй бүгдийг нь татан оролцуулж чаддаг. За мөн анги доторх ялгуурлан гадуурхалтыг бий болгодог. За энэ юу гэсэн үг гэхээр тухайн суралцагчд маань өөрсдийнхөө QR код бүхий энэ картаараа бүгд ангийн одоо хичээлд идэвхтэй бүгд оролцсон. Ангиснэр хэнэн ямар буруу зөв хариулж байгааг бол суралцагчдад бол мэдэгдэхгүйгээр багш өөртөө гар утсан дээрээ архивлаад авчих юм боломжтой байгаа. Мөн эсвэл та суралцагчдад өөрсөнд нь хэн буруу зөв хариулсныг харуулах юм боломжтой байгаа. За энэ сургалтанд ажиллахаас гадна тухайн ангид маш хурдан хугацаанд ангийн санал асуулгыг одоо явуулж хурдан үр дүнг хариулт болон үр дүнг гаргаж авах юм боломжтойгоор юм онцлогтой програм юм ба. За Plickers програмын ажиллах зарчмыг одоо та бүхэнд тайлбарлая. Тэгэхээр энэ Plickers програмыг хэрхэн яаж ашиглах вэ гэхээр багш өөрөө тухайн одоо хичээл дээрээ урдчлаад 5-аас одоо 10 асуултыг урдчлаад одоо энэ Plickers програм дотор оруулаад өгчдөг юм. Шивж оруулж өгөх хэвээр. Тэгээд тэр асуултынх нь одоо хариултыг нь мөн оруулах хэвээр. Тэр хариулт нь дөрвөн хөлбөртэй байж болно. За тэгэхээр энэ A B C D гэсэн дөрвөн хөлбөртэй. Тэгээд ингээд том дэлгэцнэр проектороор ингээд том дэлгэцээр асуултаа харуулхад тухайн суралцагчт маань өөрсдийнхөө зөв буруу гэж утсан одоо хариултуудаа A B C D гэсэн дөрвөн сонголтоос одоо зөвийг нь сонгож ингэж багш руу, багшийн гар утс руу, гар утсны камер руу одоо энэ QR код бүхий картаа харуулж барих юм байнамаа. За ингэснээр багш бол Plickers програмаар бол тухайн одоо суралцагчдын QR код бүхий энэ картыг уншуулснаар тухайн суралцагчт маань тухайлбал энэ зурган дээр 8-аас одоо 8 суралцагч одоо энэ асуулга боёо энэ асуултанд хариуллаа гэж нэг гарч ирж байгаа. Ингээд нэрсээрээ ингээд гарч ирдэг. А нэрсийг яаж оруулдаг вэ гэхээр за дараагийн слайдын дээр гарч ирнэ. Одоо чинь энэ 8-аас 8 суралцагч энэ асуултанд оролцлоо. B хариултыг 5 хүн, A хариултыг 1 хүн, C хариултыг 2 хүн, D хариултыг огт хүн одоо огт суралцагч нар хариулаагүй байна гэж гарч ирж байгаа. Энэ бол багшийн одоо гар утсан дээр тухайн яг нөгөө сканер дах явцад харагддаг юм хэсэг байгаа. Тэгэхээр энэ дээр уншуулж явах явцад анхаарах хэрэгтэн зүйл байдаг. Тухайлбал нөгөө QR код маань багшийн гар утсан дээр сканер дах явцад өмшгдөхгүй байх дараах хэдэн тохиолдол байдаг. Тухайлбал ангийн цонхноос нарны гэрэл тосх үед нөгөө гар утасны камер маань гэрэл зөхөгдөж тухайн зарим нэг суралцагчдын QR кодыг уншихгүй байх тохиолдол гардаг. А энэ тохиолдолд бол цонхоо хөшгөөр хаах юм арга хэмжээ авах хэрэгтэй. За мөн суралцагчдад бол самсргүй байдлаар картныхаа QR код бүхий энэ хар энэ хэсэг дээр нь өөрсдийнхөө гарны хуруугаараа юм уу гараараа дарсан тохиолдолд бол тэр тухайн QR кодыг камерман одоо таньд уншихгүй байх юм
тохиол гардаг. За мөн ойлгомжтой QR код маань одоо код бүхий картаа суралцсан маань одоо гимтэх, урж үрчээлгэх тохиолдолд бол одоо энэ QR кодыг таньж уншихгүй тохиолдол гарч болно. За миний хувьд энэ Plickers програмыг хэрхэн сургалтанд яаж ашигладаг вэ гэхэлэр за би эхлээд мэдээж хичээлийнхаа хичээлээ эхлэхээс өмнө тухайн хичээлийнхаа агуулгын хүрээнд одоо 4-5 асуултыг нэг сэдв болгоноор 4-5 асуултыг бол ойлголт шалгах 4-5 асуултыг сэдв болгоныхоо одоо төгсгөлд ингэж тухайн суралцагч оюутнуудаас сонсогчнороос ингэж ойлголт шалгах ийм асуултыг авдаг байгаа. За ингэснээр тухайн суралцагчд маань одоо хэдэн хувь нь буюу нийт хичээл нэг 60-70% нь миний одоо тухайн зааж байгаа хичээлийн агуулгын одоо агуулгыг 70-80 одоо 60-70% нь бол ойлгосон болов хичээлийг би цааш нь дараагийн сэдв рүү орж үргэлжлүүлдэг. А хэрвээ одоо ихэнх нь буруу хариулаад одоо ойлголт аваагүй тохиолдолд бол яг юуг нь ойлгоагүй талаар тодруулж одоо хоорондоо ярилцаж ингэж хичээлийг цааш нь үргэлжлүүлдэг бага. За тэгэхээр энэ QR код бол код бүхий энэ картнууд бол хоорондоо давтагддаггүй. Тухайн хинэн одоо энэ карт нь бол яаж одоо ямар онцлогтой, ямар бүтцтэй байдаг вэ гэхэлэр карт бол өөрөө дөрвөн булан дээр юм дугаартай байдаг. Шинэ нь 3 гэсэн дугаартай карт байна. Энд 2 гэсэн дугаартай карт, энэ 1 гэсэн дугаартай карт. Энэ карт нь өөрөө тухайн энэ картын дугаар нь бол тухайн одоо суралцагчдыг одоо Plickers програм дээр багш өөрөө одоо 3 гэдэг дугаараар одоо суралцагч батыг одоо кодлно. Нэгээр одоо суралцагчд оржиг кодлно. Хоёроор одоо суралцагч одоо хэн байдгийг те гих мэтлэн кодлно. QR код бүхий энэ карта хэрхэн яаж ашиглах вэ гэхлээр багшд нөгөө том дэлгэцээр буюу одоо нөгөө өөрийнхөө асуултыг проектороо харуулж байгаа. За тэгэхээр ингээд асуултандаа асуултаа уншаад хэрвээ зөв гэж одоо бодож байгаа хариултыг тухайлбал энэ ч D гэсэн хариулт зөв гэж одоо сонгож байх юм бол D гэсэн одоо талаар нь багш руу одоо харуулад өргөчих юм ба. Тэгэхээр багш гар өөрийнхөө гар утсаараа энэ картыг одоо зүгээр камераараа ингэж уншуулчихад л энэ 2 гэсэн дугаартай юм оюутныг D гэж сонглоо гэж програм нь өөрөө таниад авчих юм ба. За энэ карт нь бол өөрөө plickers.com гэдэг одоо сайтн дээр одоо үнгүү одоо татаж авах хөлбөрээр байдаг. Тэгээ бид нэр татаж аваад одоо 1-40 одоо ийм төрлийн. За 40 нь бол дундаж хэмжээтэй учраас 1-40 одоо ийм ширхэг ийм хоорондоо дахин давтагдчихгүй ийм картыг бид нэр одоо татаж аваад хевлээд суралцагчдад бол тараагаад өгчдөг. За тэгэхээр Plickers картыг бол хадгалах, ашиглах талаар зарим нэг зүйлийг та бүхэн хэлж өгье. Тухайлбал энэ Plickers картыг бол миний хувьд бол тухайн хичээлийн дэвтрийн дотор талд нь нааж одоо ашиглахыг зөвлөдөг. За мөн QR картыг удаан ашиглахын тулд гадуур нь одоо мөн ийм ламинатор хавцлах ийм арга хэмжээг авчулна. За мөн хэрвээ ангиас гарахгүй ангидаа ашиглаад яа гэвэл ангидаа ийм жижиг булан үсгээд тухайн одоо картнуудаа ингээд байрлуулад өлгөөд явчих юм боломжтой. Мөн дугаараар нь ингэж хавцсанд хийх юм боломжтой байгаа. За гар утсандаа Plickers програмыг хэрхэн татсуулах талаар та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр гар утсан дээр Android болон iOS үйлдвэрийн системд ойлон дээр нь суух боломжтой байгаа Plickers програм. Тэгэхээр би та бүхэнд Android утсан дээр хэрхэн суулгах талаар авч үзье. За Android утсан суулгахын тулд Play Store дээрээс Plickers гэж бичээд хайн. За ингээд Plickers програмын маань application гараад ирнэ. Эндээс install хийгээд accept гээд уншуулна. За ингээд хэсэг хугацааны дараа програм маань install хийгээд таны гар утсан дээр суугдана. Ингээд open хийгээд програм маань за мөн компьютер дээр нээсэнтэй адилхан шинээр аккаунт үүсгэж болно. Эсвэл та ур бүртгэлтэй бол Gmail-ээр нэвтрээд авах боломжтой. За миний хувьд бол Gmail хаягтай учраас өөрөө Gmail хаягаараа шууд нэвтрээд орно. За ингээд манай үүсгэсэн байгаа миний үүсгэсэн байгаа 3 анги гарч ирж байна. За ингээд сүүлд хийсэн асуултууд гарч ирж байна. Library дотор
Нээ боловсруулсан асуултууд, хичээл ашигладаг боловсруулсан асуултууд гарч ирж байна. За мөн анги дотроо ороод нөгөө оюутнууд буюу сурагчдаа ингээд харж байна. Хойдолт нь байгаа энэ дугаарууд нь болохоор тухайн нөгөө картных нь одоо дугаар нь байгаа. Одоо бат цугар гэдэг. За та бүхэндээ Plickers програмд хэрхэн бүртгүүлэх вэ? Шинээр хэрхэн анги үүсгэж мөн QR код бүхий картыг хэрхэн үнэгүй татах талаар энэ хэсэгт тайлбарлаж өгье. За тэгэхээр Plickers.com гэсэн сайт руу, аль биесний сайт байдаг Plickers.com. За ээжээ нэвтрээд орхоор ийм нүүр гарч ирнэ. Эндээс хэрвээ та ордон Plickers програм дээр бүртгэлгүй байсан бол анхудаа бүртгүүлж байгаа бол sign up for free гэсэн хэсэг рүү ороод эндээс одоо шинээр бүртгүүлэх боломжтой. За мөн Gmail та ашигладаг бол Gmail хаягтай бол Gmail-ээрээ бүртгүүлээ, цааш орсон нарай хэлбэр байна. За би бол Gmail хаягтай учраас шууд Gmail хаягаар ингээд Plickers-т орчуулна. За ингээд Gmail хаягаараа нэвтрээд Plickers програмд орчхоор Plickers-ийн онц харагдах хэсэг нэ. За эндээс эхлээд хамгийн дөрөнд хэлээ, шинээр анги үүсгэе. Ангийн тулд одоо миний үүсгэсэн энэ 3 анги харагдаж байна. За энэ дээр нэмээд нэг анги туршилтаар хэлэлцүүлээ үүсгэж үзье. Тэгэхээр new class энэ дээр дараад эндээс хэдэн ч анги үүсгэж болно. За эндээс хэлэлцүүлээ. За 12-ийн B гэдэг. За 12-ийн A гэдэг анги үүсгэчихье. 12-ийн A гэдэг анги үүсгээд create class дарж ангиа үүсгэнэ. За энэ бас нэг онцлог нь Plickers дээр Google Classroom-аас ангиа импортлж оруулах юм боломжтой байгаа. За хэлүүлээ 12-ийн A гэдэг. За 12-ийн A бүлэг гэдэг анги үүсгэе. Жишээ аваад за create class гэдэг анги үүсгэж чаа. За 12-ийн A бүлэг анги үүсгэдэлээ. За ингээд энэ анги дээр хэлүүлээ. Одоо урьдчилаад ангийнхаа одоо энэ хүүхдүүд буюу ангийнхаа суралцагч оюутнуудаа нэмж өгөө. За ангийн тулд add students гэж дараад энэ дээр ангийнхаа хүүхдүүдийн нэрсийг цуглан бичих шивж оруулах хэрэгтэй байгаа. За файлэр байгаа шууд copy paste гэж тавьчих боломжтой. За энэ дээр хэлээ жишээ болгоод bat dorj bolt sansar гээд ингээд дөрвөн одоо жишээ болгоод дөрвөн суралцагч одоо оруулж үзье. За ингээд орлоод ирлээ. За ингээд next гээд дарна. За next гээд дарахад энэ чинь автоматар bat нэг дугаартай нь bat, хоёр дугаартай нь dorj, гурван нь bolt, дөрвөн сансар гээд автоматар дугаарлагдаж байгаа. Та бүхэн анзаарах хэрэгтэй. Энэ ямар ч үстэй гэхээр нөгөө QR код бүхий Plickers-ийн карт байгаа. Тэрний дөрвөн болонд нь нөгөө дугаараа 1-40 хүртэлх одоо дугаараар дугаарлагдсан байдаг гэсэн байгаа. Тэнийг одоо жишээ нь bat гэдэг хүүхдийг бол 1 гэсэн дугаартай картаар дугаар кодлчихж байгаамаа. А dorj-ийг бол 2 гэсэн дугаараар кодлж байгаа. Bolt-ийг 3 гэсэн дугаараар кодлж байгаа. За ингээд даа нэгэд тэгчүүлчихсэн. За одоо хэлүүлээ. Анги үүсгэсэнүүд нэмэгдээд энэ 3 анги дээр нэмэгдээд 12-ийн А бүлэг гэдэг юм чи ордерч. За одоо нөгөө би хэлсэн багш хичээлийнхаа явцад нөгөө мэдлэг шалгах, ойлголт шалгах асуултуудаа урьдчилаад энэ Plickers дээр оруулж өгөх асуултуудаа оруулж өгнө. Энгийн тулд бид нэр new set ийш ороод эндээс асуултаа одоо оруулах боломжтой. За эндээс эхний энэ clicker to edit questions гэдэг асуултууд оруулна. За би жишээ болгоо зүгээр эндээ сонирхолтой жишээ ах үднэс энэ дээр би зүгээр за жишээ за дэлхийн хамгийн чиглэг энэ жишээ учраас зүгээр амарч хамаагүй асуулт би оруулж байгаа. Улс аль нь вэ гэдэг чи. За энэ дээр Солонгос
Япон Итгэг Канад. За ингээд хариулт дөрвөн хариулт оруулж гүйж байна. За нөгөө яга дөрвөн хариулт оруулж ирэх нь нөгөө QR кодтай нөгөө карт маань өөрөө A B C D гэсэн дөрвөн талтай талаа нь өргөж болох учраас дөрвөн хариултыг оруулж гүйж байна. За ингээд зөв хариултынх нь урд талд нь одоо ногоон тэмдэглэгээтэй болсон ба та бүхэн анзаарч байна. Гэтэ энийг бид нөөсдөө сонгох ёстой зөв хариултаа. За энэ дэлхийн хамгийн чиглэлэг улс бол мэдээж Энэтхэг улс байдаг. Тэгэхээр Энэтхэг улсыг хэлүүлж жагтлаа. За ингээд за энийг shuffle choice буюу энэ дээр доор нь одоо хамаагүй ингээд байрлалыг сольж болно. За ингээд энэ дээр бас давхар нөгөө тухайн асуулттай холбогдлоо одоо зураг оруулж өгч болно. За энэ дээр зүгээр ямар ч хамаагүй зураг. За нэг ийм зураг оруулаа. За энэ зүйтэй асуулттай ямар ч холбогдлоо зураг зүгээр яг зураг оруулаад гэж болно. За дараагийн асуултыг нэмэхдээ энэ зүүн дээд буланд байгаа нэмэх new question гэсэн сонголтнэр дараад энэ дээр асуултаа нэм. За. За Монгол улсын үндсэн хууль за яа төвчилчээ. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? За ингээд энэ бол яг нэг IQ зүгээр мэдлэг шалгах, ерөнхий мэдлэг шалгах зүгээр энгийн сонирхолтой асуултууд. За энэ дээр хэдүүлээ 4 5 6 7 гээд ингээд 4 хариултаа хийгээд өгье. За эндээс мэдээж Монгол улс бол мэдээ 6 үндсэн хуультай байдаг тийм ээ. За ингээд за мөн зураг хийж болно. За ингээд асуулт тариултуудын байрлалыг санамжгүй байдлаар шаплэж өөрчилж болно. За ингээд дараагийн асуултыг ингээд нэмэх юм бол за Монгол улсын төв цэг хаана байдаг вэ гэсэн асуулт тариулж. За эндээс за Арангай аймаг Ранга Төв аймаг Улаанбаатар Ууранга гэнгээ хийгээд өгч. За ингээд энэ өөрөө ингээд автоматар хадгалагдаад явж байгаа. Ямар ч хадгалах юу товч мовчтой шаардлагагүй яагаад лээ. Өөр автоматар сейвдлэгдээ явж байгаа. За Улаанбаатар Монгол улсын хувьд бол төв цэг нь бол Өвөрангай аймаг гэж явдаг. За ингээд яг гурван асуулт ингэ жишээ болгоод би оруллаа. За энэ асуултынхаа ерөнхий за сонирхолтой ёо энэ асуултуудынхаа ерөнхий нэрийг өгч ба. Сонирхолтой асуултууд ерөнхий нэрийгөө хадгалчих. За ингээд эргээд нэг үндсэн хуудас руу орохын тулд энэ байшингийн зургийг дарна. За тэгэхээр одоо чинь 12-ын А бүлэг руу орлоо. За энэ 12-ын А бүлэг рүү ороод энэ асуултыг энэ сонирхолтой асуулт гэсэн энэ асуулт дотроо 3 энэ нөгөө ширхэг асуулттай байгаа. Энийг оруулъя гэвэл add гэдэг дарж байна. За тэгээд play now гэд дарахлаэр одоо нөгөө бүх суралцагч шин нэрээр гараад ирж байгаа зү оролцох суралцагчд нь. За ингээд энэ үндсэн энэ миний энэ дэлгэцэн байна өөрөө проектор дээр томоор ингээд гарч ирж байгаа. Энийг одоо хүүхдүүд маань хараад уншаад A B C D гэсэн дөрвөн одоо хариултнаас сонгож QR кодоо одоо иргэх юм өргөх юм байгаа багш руу. Чи болгоод энэ чээ. Одоо за Тачрын одоо энэ чи над руу
За бат дорж. За ингээд дөрөн хүүхэд маань дөрүүлээ ингээд юу яасан гэвэл асуултанд хамрагдлаа гэсэн гэж үзвэл одоо жишээ нь A хариултыг нэг ч хүн хариулаагүй, B хариултыг нэг, C хариултыг нэг, D хариултыг хоёр хүүхдээ одоо хариулсан гэж үзье. За хэдүүлээ одоо зөв хариултыг ахын тул ревел ревел answer гэдэг энийг дахлаар зөв хариулт нь D хариулт байна гэж ингээд. За энэ хүүхдүүд бол хин буруу зөв хариулсан нь бол харагдахгүй. Энэ яагаад тэлэр нөгөө тухайн хичээл дээр одоо хин нэг ялгарлан гадуурхгүй, чи буруу хариуллаа, чи зөв хариуллаа гэж хоорон маргаа үсэхгүй тул ингэж багш энийг харуулахгүй байж болно. Энийг бол заавал харалт ташаарлахгүй. Хэрвээ үнэхээр одоо хин хэн алдаж яас хийснэ наривчлан харья гэх юм бол одоо эндээс student list руу ороод эндээс individual responses гэдгийг дараа show хийх юм бол за сансар болд 2 D-г хариулж зөв хариулсан байна. Батн C-г дорж нь B-г хариулсан байна гэдэг ингээд наривчлан гарах боломжтой. За дараагийн асуулт руу орохын тулд багш өөрөө гар утснаасаа next гэд төвчийг дарахлаар дараагийн асуулт нь автомат гараад ирнэ. За эндээс багш одоо нөгөө камераараа гүйлгэлээ. За ингээд нийт хүүхдүүд оролцсон. Нийт одоо 4 хүүхд оролцлоо. 5 бүлэгтэй гэж бодож байгаа. 2 хүүхд 4 бүлэгтэй гэж бодож байгаа. 1 6 бүлэгтэй гэж бодож байгаа. 1 хүүхд гэдэг. За зөв хариулт нь мэдээж 6 бүлэгтэй гэдэг ингээд зөв хариултыг энэгээр ингээд харуулж байгаа юм эсвэл. За энэ хүүхд бол хин гэдгийг нэг мэддэггүй. Хэрвээ харыг гэж бодох юм бол individual response руу дараад дорж зөв хариулсан байна гэж ингэж харж байна. За энийг нууж байна. Дараагийн асуулт руу оръё. Монгол улсын төв цэг хаана байдаг вэ гэж. Тэр магадгүй сансаргүй нэг хүүхэд нь орс орохгүй болд гэ. За сансар гэдэг хүүхэд маань сансаргүй байлаа нөгөө QR код нь одоо нөгөө харагдахгүй хуруугаараа дарах ч юм уу, сонх нь гэрэл зохиод ч юм уу, машин одоо камерт утасныхан камерт харагдахгүй бол ингээд орхигддаг. За тэгээд энийг шууд зогсоогоод ингээд 3 хүүхэд хамрагдсан. 3 B C D гэсэн нэг нэг дээр үргэсэн байна. За зөв хариулт нь өөр ангаа гэж ингэж харагдаж байна. За эндээс зөв хариулт нь хэн хариулсан бэ гэхэлэр болд гэдэг хүүхэд хариулсан. А 4 дугаартай карта хүүхдөө нэгч хариулаагүй орхигдсон гэсэн үг. За энэ мэдчлэн ингээд юм. За эндээс одоо хэлүүлээ. А тухайн одоо суралцагчдийнхаа юу гавь? Одоо хичээлийн явцад репорт хэсгээр ороод сонирхолтой асуулт руу ороод за ингээд хүүхэд болгоноор болд одоо жишээ нь ихний дэлхийн хамгийн чиглэг улс аль нь вэ гэдэг асуултан дээр одоо хин хин ямар хариулсан бэ гэдгийг наривч гарч байна. Харж болно. За хоёр дахь нь ингэж энэ бол ерөөхдөө дунджаар харуулж байгаа. За score sheet гээд score sheet руу нараад эндээс өдрөр нь 12-ын А бүлгийг одоо өнөөдөр чинь 5 минутын өмнө хөтөллөө эхэлсэн байх нь шүү дээ. Тэгэхээр энэ 12-ын А бүлэг маань 3 одоо хичээлийн явцад 3 одоо асуултанд хариуллаа гэж бодох юм бол нийт класс ангийн дунд чинь 36%. За дэлхийн хамгийн чиглэлийн улс гэдэг дээр 50% зөв хариулсан. А Монгол улсын үндсэн хууль нь хэдэн одоо бүлэгтэй вэ гэдэг асуултан дээр 25% зөв хариулсан, 4 хүүхдийн 1 хүүхэд, 1 хүүхдэн зөв хариулсан гэж хэлсэн. Ингээд ховцлаад ингээд дунджаар гараад ирдэг. За тэгээд жишээ нь бат гэдэг хүүхэд бол 3 асуултан дээр 3-ын дээр нь буруу хариулсан байна. Учираас одоо дундаж оноо нь нийт оноо нь 0%. Болд бол одоо нэг асуулт, хоёр асуултын дээр нь зөв хариулт, нэгэн дээр нь одоо буруу хариулсан учраас 67. Их мэтлийн энэ чинь дунд нийт оноог нь гаргаад ирж болж байна. За ингээд тухайн одоо суралцагчийн одоо нэг бат гэдэг хүүхдийн одоо наривчлалаад ингээд батыг ингээд дусдна ингээд ямар ямар асуултын дээр ямар ямар хариултыг сонгож буруу хариулж исэн байна гэдэг ингээд мөр баримттайгаар ингээд цаасан дээр одоо буулгаад, принт хевлээд одоо гаргаад
гаргах юм баримт болгоо гаргах юм боломжтой. Дорж гэдэг үгтэй хэвлэх юм боломжтой гэсэн. За энэ бол өдрөөр нарж байгаа. За энэ бол 7 хоногор нь сараар нь ингээ харах боломжтой. Бас нэг оролцчихсэн юмуд ингээ харагдаж байна. Ингээд урд нь урдныхаа нөгөө юмуд ингээ он сар өдрөөр нь шүүгээд хизээ яаж оролцчихсэн гэдгийг ингээ харах юм боломжтой. За энэ чи он сар нэг сар. За энэ оролцсон хэсгүүд дээрээ одоо жишээ нь 2019 оны 12 сард гэдэг ингээ хичээлийн одоо 12 сарын 17 20-нд тэг оролцчихсэн энэ нөгөө багш ингээд архивлаад ингээд хадгалагдсан байдаг учраас энийг хэвлж аваад Excel-ээр ингээд экспорт хийгээд Excel файлаар болгоод ингээд хүүхдүүдийнхээ репортыг ингээд авах боломжтой. За хэвлээ харцгаая. Аа ингээд нэг бүрчлэн. Ингээд дүн гараад ирэх боломжтой гэсэн. Хүүхд тус бүрээр нь бас авах юм үр дүн гэн авах боломжтой гэсэн үг. За тэгээд эндээс зарим нэг юмнуудыг танилцуулъя. Энэ Plickers програмын өөрөө давхар ингээд юунаас карт ашиглан хүүхдүүдийн ойлголтыг шалгахаас гадна шинэ юм юу үүссэн байгаа, функц үүсэж ирсэн байгаа. Энэ нь болохоор хүүхдүүд рүү ингээд имейлэр нь асуултуудаа ингээд онлайнаар явуулах боломжтой. Онлайнаар компьютероос гар утас ухаалаг төхөөрөмжөөсөө сонгоод ингээд явуулах боломжтой. За энэ Discover гэдэг энэ хэсгээр бол яг энэ дэлхийн агш нараа одоо өөрсдийнхөө хичээлийн одоо хичээлүүдийн шалгалтын асуултуудыг энэ чинь ингээ байршуулж өгсөн ба эндээс бэлэн одоо хичээлүүдийг хичээлийн одоо асуултуудыг ойлголт шалгах асуултуудыг аваад ашиглах юм боломжтой байгаа. Энэхтэй гадаад хэл дээр байгаа учраас одоо орчуулах юм шаарлалтаа. За your library гэдэг энэ чинь library гэдэг энэ одоо миний одоо хийсэн асуултууд ингээд байж байгаа генерик гэж арах юм бол цаашаа ингээд асуултууд нь задраад гадарч. За recent гэдэг бол мэдээж нэг хамгийн сүүлд хийсэн үйлдэлүүдийг харуулдаг. За report гэдэг юм бол нөгөө хүүхдүүдийнхаа нөгөө хамгийн сүүлд хийсэн одоо шалгасан одоо үр дүнг өнөөдөр энэ 7 хоногт ингээд хизээ ямар одоо шалгалтууд асуултуудыг асуусан гэдгээр одоо report авах юм. За score sheet гэдэг нь оноогоор нь бүр задлаад наривчлал гаргаад ирэн түрүүн би харуулсан. За анги эхлээ сонгох аль бүлгийнхаа аль бүлгийн оноог харах юм. Ингээд гаргаад ирэн өдрөөр нь 7 хоногор нь сараар нь. За ингээд ангиуд бол энэ чээ үүсгэсэн ангиуд энэ чээ байж байгаа. За энэ дээр нэмээд анги руугаа ороод энэ students гэдэг энэ оюутны малгааны зурган дээр дараад оюутнуудаа ингээд нийт оюутнуудаа гараад ирчихсэн. Аа нөгөө нэг QR код бүхий картнууд чинь солигдсон байх магадлалтай. Заас магадгүй солигдсон байлаа гэж бодох. Тухайлбал бол бат хоёр хоорондоо солигдсон гэж үзэх юм бол за бат нь 1, бол нь 3 юм бол энийг картыг сольж болдог хооронд нь. За тэгвэл болдыг дорчтой солие гэвэл болдгээд сонгогдсон болдыг сонгоод эндээсээ доошоо доржийг сонгочихно. Тэгэхээр болд нь 3-аас 2, дорж нь 2-аас 3 болж өөрчлөгдөж байна. Ингээд confirm хийгээд ингээд дарахаар болд нь 2, дорж нь 3 болоод ингээд карта ингээд хооронд нь нөгөө хэрвээ солигдсон, нэрмэр солигдсон тохиолдолд ингээд картын дугаараар өөрчлөх юм боломжтой. За мөн оюутнуудынхаа нэрсийг нэрийг одоо дээр нэмж одоо анги дээр нэмж оюут суралцагч оюутан бүртгэх нэрийн өөрчлөлт солих ийм боломжууд байдаг аа. За одоо эндээс бидний хамгийн сүүлийн нэг чухал юм бол за энэ дотроос нөгөө юугэ татаж авах. Plickers карта татаж авах хэвээр. За тэгэхэд бол help зэс рүү орно. За үндсэн help зэс рүү ороод эндээс Get Plickers cards гэж байгаа. Ийш ороод эндээс стандарт set стандарт багц 1-ээс 40 40 карт юм байна. Төлбөртэй байдаг нь бол нөгөө юм пластик Amazon дээр зардаг юм пластик юм зориултын юм хэвлэх шаардлагагүй бүр юм удаан ашиглагддаг тийм сургалтын зориулагдсан тийм стандарт пластик картууд бас зардаг. За бид нар тэр шаардлагагүй учраас бид нар
хамгийн ихэнд байгаа энэ стандарт сет 40 карт 40 ширхэг карт ингээд PDF файлэр ингээд гаргаад ирэх боломжтой. За нэг A4-ийн хуудсан дээр 2 ширхэг юм QR код бүхий карт хэвлэгддэг. За энэ бол за картны хувьд бол A B C D гэсэн дөрвөн талтай гэж хэлсэн тийм. Дөрвөн талтай. Хэрвээ та хариултыг зөв хариу B хариулт гэж бодож ивэл B хариултыг багш руу ингээ харуулаад багшийн одоо гар утсаар харуулчих юм байна. За энэ бол 1 гэсэн дугаартай карт байна. Тэгээ 2 гэсэн дугаартай, 3 гээд 4 гээд ингээ нийт энэ чинь нийт 40 ширхэг карт. За энийг багш хевлж аваад принтерээрээ хевлж аваад тэгээд дундуур нь тасдагчаар юм уу хаачаар таслаад оюутнуудаа ингээд нэг үрслэн тараад өгчих юм байна. А гэхдээ анхаарах зүйл нь нөгөө програм дээрээ хүүхдүүдийнхаа нэрсийг бид нөгөө дугаарлаж оруулчихсан байгаа шүү дээ. Тэрнийхээ хүрээнд тэрнийхээ дагуу ингээд дугаарлаж эсвэл тарааж өрсөлдөлт тарааж өгчөө дараа нь за хин хідэн ямар дугаартай карт авсан бэ гэж цаасан дээр бичиж аваач юм асууж агаад картын дугаараар нь нэрсийг дараа нь оруулаад өгөх юм боломжтой байгаа. За ингээд та бүхэндээ Plickers програмын талаар товчхон хичээл орлоо. За ингээд дараагийн хичээл дээр би та бүхэнд одоо Socrative гэдэг програм бас юм онлайнаар одоо шалгалт авдаг, онлайнаар үнэлгээ өгдөг, мэдлэг шалгадаг юм програмын талаар та бүхэндээ танилцуулна. Ингээд та бүхэн асуух зүйлээ бил хичээлийн доор комент хэсэгт үлдээгээрэй. Энэ анхны хичээл учраас алдаатай буруу бас ярьсан одоо зүйлээ бил цааш сайжруулах засах болно. Та бүхэндээ амжилт хүсье.